자, 문제를 살펴보면 어떻게라 미 오늘 저 다음 저 처음 힘을 더 요구한 버섯들 사서 거의 뭔가 연고 있다 없다 내 밑에 가서 이렇게 야한 것들 오늘 좀 아주 좋은 버섯 개들이 있어요. 제가 누구 다다 미니 다다 버섯들 신식 샤프다 이제 좀 누구 다다 소름다 하라 좀 신식 샤프다 이제 좀 тэгэхээр энэ хүү бишнэ зөвлөлт бол юм юу яагаад энэ шинжлэх гэдэг аа юу өөрчлөгдөхий тэрийг нэг тав сонирхолтой байна. За тэгэхээр боловсролтын гэрэн хүн төрөлхтөө юу гэж хардаг вэ гэж. За энэ бол 1899 онд одоо Джен Марк Код гэдэг хүн бол энэ зүйлийг зурсан байгаа. Тэгэхээр энэ тухайн үед бол 2000 онд боловсрол эзэмших гэдэг бол нэг иймэрхүү байдалтай байх юмаа гэж төсөөлсөн одо зур гэж ойлгоо. Тэгэхээр энд бол тухайн багш бол нэг номыг нэг машин руу хийгээд тэр нь ямар нэгэн хэд шиг юм шиг ингээд хүмүүс рүү хөтлөн одоо боловсрол эзэмшүүлж байгаа ийм зур гарна. Тэгэхээр энэ үеийг төсөөлөхөд одоо юу гэдэг юм боловсрол одоо хөтлөн бол маш бага шүү. Маш бага хэсэг бол боловсрол энэ роял хэсэг нь боловсролын эзэмших асуудалтай байсан шүү. Тэгвэл энд юу хэлэх гэдэг нь бид нар яаж боловсролыг хөтлөнчтэй болгох вэ гэдгийг төсөөлөх гэж байна. Ийм зур байна. Тэгээ эндээс харах юм бол за магадгүй бид өнөөдөр 2019-20 он за нэгэн төстөө харагдаад байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар бас хүрэх боломжтой юм байна гэдгийг бол бас өсөөж харж байна. За. За дараагийн ярих зүйл бол ер нь ямар нэгэн технологийн шинжилэл гарах болно. Боловсрол хөгжлөлтэй. За жишээ нь энэ одоо хамгийн анх Арето одоо энэ хүмүүсийн бодлоо гарч ирсэнээр боловсролын салбар юу гэж бодож байсан гэхээр ерөөсөө бид нар багш хэрэг алгаа шинэ мэд. За бид нар сургууль явах хэрэг алгаа. Радио байхдаа бид нар багшийг оролцох юм байна. Радиого сонсоход хүн сурчих юм байна гэдэг ойлголттой хүн бидний тулж байна. За үүний дараа 30 жилийн дараа түүний телевизэр гарч ирсэн. Тэгэхдээ энэ бас л ялгаагүй зүгээр багшийн дутагдлыг ордох зүйл бол телевизэр байж болно гэсэн үг. Энэ үзэл бол бас л боловсролын салбар байсан. Тэгсэн дээр телевизээр багшиг болсон. За ингээд өмнөөс цааш технологи бол маш хурдтай өссөн. Телевизээс хойшоо интернет, гар утас, гинтер за юу байдгийг төсөөлж болох одоогийн үеийн хэрэгжилт энэ технологи болсон. За энэ дээр ялгаагүй боловсрол бас л хариу үйлдэл хийсэн. Mobile learning гэсэн, distance learning гэсэн тийм ээ, U learning гэсэн сүлдөөр учир нь олдохгүй аль нь яг хэрэгтэй ч юм бэ? Аль нь үрд хүнтэй юм бэ гэдэг ойлгомж ийм зүйл үү. За тэр яг өнөөгийн бидний цаг үед бол open education буюу бүхний дээр одоо боловсролыг эзэмшийа гэдэг санаа тийм massive online course буюу нэгсэндөө хинч хаанаас ч үн төлбөргүй боловсролыг олох боломж энэ топкууд бол top яригдж байгаа гэсэн юм яа. За тэгэхээр хиймэл оюун ухаан гэдэг салбар бол дараагийн одоо хувьсгалыг тодорхойлно гэдэг. Аж үйлдвэрийн дөрөвдүгээр хувьсгал гэдэг бол ерөөсөө хиймэл оюун ухааны энэ ирэм байх юм а гэдэг нь бол хүн төрөлхтөн тодорхойлсон байна. За одоогийн байдлаар хүн төрөлх хиймэл оюун ухаан бол одоо хэл процессинг, имиж процессинг, заавал үйлдвэрийн роботик, автоматжуулт гих мэтэр хүмжил байгаа ч гэсэн энэ боловсролын салбарт мөн ялгаагүй цохилт өгнө. Одоогийн байдлаар хиймэл оюун ухааны салбарт ихэвчлэн одоо жишээ нь Amazon, Intel, Facebook, Google гих мэт энэ том том корпорац компаниуд хиймэл оюун ухааны салбарыг бол авч байна. За нийт одоо жишээ нь хөрөнгө оруулалтын 70% нь бол хиймэл оюун ухааны хувьд л яг энэ компаниудын хувьд хөрөнгө оруулж байгаа жишээ. За мөн одоо нийт одоо talent буюу хиймэл оюун ухааны салбарт ажиллаж байгаа тэр хүмүүс мэн 80-90% нь яг энэ компаниудад ажиллаж байгаа гэдэг ийм мэдээ байна. За яг бидний өнөө үед жишээ та бүгдээрээ мэдж байгаа юу гэдгийг худалдааны дан гэж яригдж байгаа. Хятад одоо тийм ээ Америкийн нэгэн улсын оюун ухаан. А гэтэл бол би бол арай өөр өнцгөөс харж байгаа. Нэгсэндээ энэний цаг хиймэл оюун ухааны хэн төрүүлж эзэмшихвэ гэдэг дай бас давхар явж байна. Нэгсэндээ энэ бол хиймэл оюун ухааны салбарт орж байгаа хөрөнгө оруулалтаас бол тодхан харагдана. Жишээ нь Америкийн нэгэн улс бол 2017-18 оны хүртэл хиймэл оюун ухааны салбарт асар их мөнгө хайж байсан. А гэтэл одоо хятад улс энийг даад гачсан. Тэгэхээр нэгсэндээ хиймэл оюун гэдэг энэ зүйлийг эзэмсэн тэр үндэстэн ирээдүйн 100 магадгүй 200 жил дэлхийн чиг хандлагыг тодорхойлно гэдэг бүх улс орнууд мэдж байна. За энэ нэг сонирхолтой график харуулъя. За энэ одоо жишээ нь
энэ хүмүүс одоо хийсэн судалгаа хиймэл оюун ухаан хизээ хүний одоо хийж чаддаг зүйлийг үзвэ гэж. За бүгдээр Angry Bird гэдэг тоглоом тоглож үзсэн үү? Тэг юм шуваа аваад л гэдэг. За энэ бол нэг өөрийн 2 жилийн дотор бол одоо хиймэл оюун ухаан бол мэдээд аваад гарах юм байна гэдэг. За ингээд цаашаа маш олон одоо покер тоглох за одоо юу гэдгийг том машины жолооч бол нэг 10 жилийн дараа бол хэрэггүй болох нь байна гэдэг ч юм уу. За ингээд дээшээ явж байгаа. Энд нэг сонирхолтой зүйлийг харуул бол ойролцоогоор нэг 80-90 жилийн дотор, за 100 жилийн дотор гэж хэлчихье. Хиймэл оюун ухаан судалдаг одоо тэр судлаачд маань өөрсдөө хиймэл оюун ухаанаа гүйцэхгүй гэдэг юм зүг. Эндээс юу хэлэх гэдэг нь ихлээр энээс цааш компьютер энэ робот өөрөө өөрийгөө хөгжүүлж өөрөө өөрийгөө авч явах юмаа гэдэг санаа. За яг энэ яриг ярихлаар нэг юм хүн төрлөختд нэг айдас байгаа нь үүдэгдэл байгаа. Тэгсэн дээр робот хүн төрлөختийг даваад гарчлаа хийх зүйлээрээ сэтгэн бодохоорооч. Энэ кино та бүхэн үзсэн бах. I Robot гэдэг 2004 онд гарсан кино. Миний робот хүн төрлөختийн бот гэдэг хэрэгсэ гадаг. Тэгэхээр энэ нь тэгэхээр итгэл үнэмшилтэй байдаг вэ гэдэг үүсэл болмоороо. За энд нэг юм мэдээ фэйсбүүкээр маш их яваа. Фэйсбүүк одоо интернет орчин. Facebook өөрийн одоо хиймэл оюун ухааны одоо юугаа хаасан ба төсөл хаасан юунаас болоод хаасан бэ? Тэгэхээр энэ мэдээлүүдийн одоо хэлж байгаагаар бол одоо Alice Bob нэртэй хоёр одоо хиймэл оюун ухааны бот байгаа тийм. Энэ хоёр бол хоорондоо өөрийн гэсэн хэлээр ясаа гэж юм мэдээ байна. Тэгэхээр энэ яг үнэн үү худлаа юу гэдгийг бол хэлчихэдгүй нэг магадгүй software bug одоо баг гэж болно. Гэхдээ ямар ч байсан тэрнээс айгаар энийг бол энэ төслийг зогсоосон байна. Гэхдээ хүн төрөлхтөнд айдас бас бий гэдгийг бол сануулчихъя. За дараагийн ярих зүйл бол нэг шиндөө одоо нэг автомат робот үйлдвэрийн шугамд гарах болгон 6 хүн ажлын байраа алдаж байгаа гэсэн тооцоо бий. А гэхдээ энэ хиймэл оюун ухаан ороо бүр автомат манипулятрын гар гэсэн тийм ээ. А тэгвэл хиймэл оюун ухаан жишээ нь ороод ирсэн тохиолдолд яах вэ гэж. Тэгэхээр судлаачид бол жишээ нь Америкийн 47%, тийм ээ. За бүх Европын улсуудын 54% нь ойрын хугацаанд, ойрын хугацаанд гэдэг нь 100 биш шүү. 20 жилийн дотор ажлын байраа алдах эрсдэлтэй байна гэж нийт ажлын байр. За эндээс юу хэлэх гэдэг нь гэхээр өнөөдөр миний та бүхний оюутнууд ирэх 20 жилийн дотор ажлын байраа алдана гэж. Тэгэхээр энийг ингээд бодохлоо жишээ нь today in technology day horse lost the job гэж. Энэ уурын хөдөлгөр гарч ирснээс хойш морин төвийн одоо морь ажиллаа алдсан талаар юм өөрөө гоё нийтлэл байгаа. Тэгэхээр энэ бодлоод байна. Яг хараад хүн ч гэсэн бас нэг талаасаа тодорхой чадамжтай амьдаа гэж хэлсэн юм. За тэгвэл ирээдүйн ажлын байрны төсөөллийг цөмөрөө аваад үзье. Нэгдүгээр нь хиймэл оюун ухаан бол гурван төрлөөр маш одоо чадвартай байна. Нэгдүгээр нь хурд, маш хурдтай, асар хурдтай тийм ээ. За нөгөө талаар бол наривчлалтай. Нэгдүгээр нь хэрвээ багш бол тэр цэг таслал юуж алдахгүйгээр ярих, заах чадвартай гэсэн үг тийм ээ. За мөн консистенси нэг юм бол ахин ярих ямар ч алдаагүй гэсэн үг тийм ээ. Эндээс юу ямар түмэлт гарах вэ гэхлээр нэг шиндөө өдөр тутмын юм уу зохион байгуулалттай ч юм уу тий тэр ажлын байрууд маш амархан солигдно гэсэн. Нэг шиндөө үйлчлэгч, тогооч, заа мэргэжлийн хүн, яруу нэгтлэн гэж гагнуурч ингээд хийж чад болох одоо тэр бүх мэрэгжил хиймэл оюун ухаантай робот технологиор ойрын хугацаанд солигдсон бол амжиггүй гэж. За нөгөө талаар хиймэл оюун ухаан бол нөгөө бидний хэлээд байгаа soft skill гэдэг зүйл бол чадварч муутай байх юм аа. Тэгэхээр soft skill та бидний мэдж байгаа одоо problem solving, critical thinking, team work, багаар ажиллах гэдэг яриад байгаа тэр зүйл. Бидний одоо юу гэдэг хүн байхын утга одоо тэр зүйлүүдийг бол robot хийж чадах тийм үү? А тэгэхээр бидний ирээдүйд одоо жишээ нь та бүхэн 20 жилийн дараа оюутнууд ажлын байр болгочвол энэ зүйлийг бид нөгөөдөр яаж заах юм бэ гэдгийг л бодох хэрэгтэй болох нэ. За хиймэл оюун ухааны салбар бол одоо жишээ нь яг энэ 2020-21 оны хувьд бол бүхэн ертөнд бараг 50% яг энэ боловсролын салбар чиглэлээ гэсэн юм тооцоо судалгаа байна. За эндээс одоо ямар дүгнэлт хийж болох вэ гэхлээр их сургууль бид нар өнөөдөр тгэл энэ хиймэл оюун ухааны үед
амьдрах тэр оюутнуудын бий болохын тулд юу хийх ёстой вэ гэдэг ийм асуулт гарч ирнэ. За яг өнөөгийн байдлаар бол хүмүүс оюун ухааны салбар боловсролын одоо салбарт яг 5 ийм зүйлээр нөлөөж байна гэсэн судалгаанууд байна. За эхнийх нь бол simplifying administrative task гэж. За энэ бол юу хэлэх чинь гэхэлээ багш хүн, та бүхэн дан ганц одоо жишээ нь хичээл заах, сургам заах үйл ажиллагаанаас гадуурх маш олон ажил хийдэг. За мэдээж одоо хичээлийн тест боловсруулах гэдэг ч юм уу тийм. За магадгүй сургуулийн эсэлт, журнал хөтлөх хувийн хэрэг гэх. Тэр бүх зүйлийг хэрвээ хиймэл оюун ухаанаар хийдэг ийм чадвартай болж байвал бидэрт ямар боломж байна гэхлээр илүү их оюутантайгаа сурагчтайгаа цаг өнгөрөх энэ боломжтой байна. За гэдэг санаа байна. Энэ бидний явуулт. За дараа нь смарт контент гэдэг хэсэг байна. За смарт контент гэж юу вэ гэхлээр нэг ёсондоо тухайн оюутанд яг эсвэл тухайн багшид зориулсан ном контентыг хиймэл оюун ухаан бол автомат үйлдвэрлэх чадвартай гэсэн. Тэгэхээр би энэ оюутанд тухайн энэ одоо контентуудыг ийм ийм номноос өмөр байна гэдгийг хилээд өгчих нь автоматар яг customized textbook-ыг бас гаргаж байгаа. За тэгэхээр энэ видео бол жишээ нэг байгаа. Cramzone гэдэг. За энэ видео дээр бол би одоо жишээ нь өөрийнхөө хэмжээгээр бол нэг ном гаргах юм. Тэгэхээр бид яаж юм ихлээр за би ийм ийм сэдвийн дагуу жишээ би бол сэтгэл судлал гэдэг сэдвийн дагуу тийм ээ. За яг ийм хэдүүдийн хичээл үзье гэхэд тодорхой Facebook одоо интернет орчинд байгаа ном материалаас мөн өөрийн ном материалаас яг надад зориулсан номыг гаргаад өгч байгаа шүү. За мөн эндээ зориулсан өөрөө өөрийгөө шалгах асуулт, тест бүх зүйлийг автоматар гаргаж ирсэн байна. Тэгэхээр багш бол ном орчуулгаар, ном бичгээр тийм тухайн үед нь чам энэ ном нь илүү тохирн гэх ямар ч юу байхгүй. Автоматар смарт контент бий болж байгаа гэсэн үг. За гаргаж. За урдах одоо чиглэлд бол personalized learning буюу тухайн хувь хүнд чиглэсэн сургалтын хиймэл оюун ухаан бол боломжтой болно. Тэгэхээр өнөөдөр бид нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Хүн болгон, оюутан болгон, сурагчид болгон өөр өөрийн гэсэн сонирхолтой, өөр өөрийн гэсэн хүсэл эрмэлзэлтэй, өөр өөрийн гэсэн сурах чадвар. А гэтэл багш бол нэг. Би багшд задгараад оюутан өдөр тийм ээ. А энэ яаж ихлээр бүгдийг нэг хайрцаг нэг хэвэн хэвлж гаргаж байгаа шүү. Энэ зүйл. Тэгэхээр энийг бол байхгүй болох хэрэгтэй. За энэ дээр хиймэл оюун ухаан яах вэ гэхлээр жишээ нь бид хиймэл оюун ухаантай камер байлаа гэж төсөөлөв. Та бүхний нүрийн хөдөлгөөнийг тийм үү? А та бүхний одоо сэтгэл зүйн байдлыг бүгдийг үнэлж яа сурах арга барил тэр болгоныг үндсэн дээр энэ хүн жишээ knowledge gap буюу энд байгаа тэр хүн энд байгаа энэ оюутан хоёр хэр мэдлэгийн зүрүүтэй вэ? Тэр нөхөр ямар хичээл дээр унтсан бэ? Энд ямар сэдвүүдээр илүү их доголдолтой байна вэ гэдгийг илрүүлнэ гэсэн. Тэрэндээ тэрийг хангах одоо боловсролыг топгийн тэр хүнд нь зориулж өгөх боломжтой болно гэсэн тийм ээ. За гих мэдчлээ одоо тухайн хувь хүн чиглэсэн тухайн хувь хүн чиглэсэн сургалтыг хийх боломж олгож байна. За энэ дээр бас жишээ хэлж болно. Жишээ нь одоо нэг шинэ нэр томьёо байна. За та бүхэн магадгүй мэдэх байх Apple утастай хүмүүс Siri гэж байдаг тийм ээ. Энэ бол хиймэл оюун ухаантай хөтж. А тэгвэл яг энэ хөтчийг бид яг надад зориулсан сургалтын одоо чиглүүлэгч хэлбэрээр ашиглаж бас болно. Миний хичээлийн хуваарийг энэ мэддэг байх нь миний хичээлийн хоцролтыг бас мэддэг байх нь надаас хэрэгтэй шинэ мэдээллийг бас өгөх боломжтой гэж байна. Яг энэтэй адилхан ганц Siri-ч биш. Томоохон IT чиглэлийн компани өөр өөрийн гэсэн ийм одоо хөтчтэй болсон гэсэн үг тийм. Энийг боловсролын салбарт бас чиглэж байгаа. Ялангуяа Microsoft компани бол энэ маш их зүйлийг хийж байна. За дөрөвдөх одоо чиглэл бол юу вэ гэхлээр нэгсэн доо сургуулийн орчинд менежментийн зохион байгуулалтын тийм үү бүх зүйлийг хиймэл оюун ухаан машин лернингээр тоноглогдсон тийм системээр удирдах боломжтой. За ингэснээр жишээ нь энэ бол хятад улсын Ханзо их сургууль дээр байгаа яг одоо байгаа систем нэгсэн доо хичээлийн танхимд байгаа оюутан болгоны
трек гэдэг систем. Эндээс тухайн оюутны одоо бүх мэдээлэл авах боломжтой нүүрний хөвөл, сэтгэл зүйн байдал гэх мэт тийм ээ. За ингээд энийг ашигласнаар бол сургалтыг арай өөр төвшөнд бол өсөх гаргах боломж байна гэж. За. За тав дахь нь болохоор global learning гэдэг байна. Global learning гэдэг бол юу вэ гэхлээр нэг шинэ та дэлхийн хаан байгаа нь үл хамаарна. Монгол улсын аль сумын байгаа нь үл хамаарна. За мөн та сургуульд очих боломжтой ч бай, боломжгүй ч бай. Мөнгөтэй ч бай, мөнгөгүй ч бай. Тахир дутуулж бай, сурах боломжийг хэмэл оюухан олно гэдэг санаа тийм ээ. За энэ дээр нэг видео ч мөрөө хайлт үзчихье. За энэ presentation translator гэ Microsoft компани хөгжүүлж байгаа ийм програмын. За энийг товчхон яривал юу вэ гэхлээр би хятад хүн. Хятад багш. За тэнд одоо орон орны оюутнууд байгаа гэсэн үг. Энэ яах вэ гэхлээр би тэнд ярьж байхад та бүхний гар утас application юу байдаг нэ тэнд орчуулах нь гэдэг. Та бүхэн асуухад буцаад энэ надад асуух нь. Нэг шиндөө ямар ч хилний хязгаарлалтгүйгээр сурна гэсэн. Тэгэхээр би бол ойрын 20 жил тэр IELTS TOEFL модуль зөвхөн хэрэггүй болсон гэж боддог. Яг л энэ багны утсан гэвэл хэнтэй ярилцах ямар ч асуудалгүй болж байгаа. Наад энэ хариулт жаа. Хятад оюутан ярьж байгаа багшд хүрнэ. I can speak while showing a PowerPoint deck and I'll show it. За энийг бас харуулъя. За энэ бас Microsoft компани гаргасан application Seeing app гэдэг. Энэ бол хараагүй хүмүүсийг сурахыг дэмжсэн юм л аюулгүй юм. I'm so shy. I lost my sight when I was 7 and shortly after that I went to a school for blind and that's where өөрөө хараагүй өөрөө Microsoft компани өөрөө програмаа биш өөрөө зөвөөд ажиллаж байсан. Нэгэн доо энэ хүн Microsoft компанид ажиллаж байсан. I love making things work. Нэг ясанда сайн шинэ шинэ тийм байгаа бүх процессыг хиймэл оюухан чихэн хэлж байгаа. Ямар хүн юу хийж ямар хөдөлгөөнтэй зам гаргахгүй юм настай юм хэлж байгаа юм. За аматер ингээд бас прожект бий. Нэг ясанда анги дээр биеэрээ байх гэдэг ойлголтыг энэ бол халах боломжтой. За энэ охин бол хавдартай сургууд явах боломжгүй тасаа тусгаарлагдсан. Тэгвэл энд роботоор дамжуулж тийм үү? Сурах боломжтой. Нэгэн доо энэ хүний төлөөлөг робот нь ажил тахиндаар бий. Харин ярим үйл хөдлөлийн сэтгэл хөдлөлийн бүртэл фантомын гаргах чадвартай гэсэн. За ингэхээр юу хийхэд байх вэ? Physical presence буюу биеэрээ энэ байх гэдэг зүйл бол өнөөдөр сэт байх болсон юм гэсэн. За цаашлаад бид нар өнөөдөр өдөр тутмын хэрэгэлдэг за мандгүй баг секунд тутмын яруу тутмын хэрэгэлдэг зүйл бол гар утас. А мөн өнөөдрийн бидний жишээ та бүгдийн оюутан бол энийг хэрэглээд өссөн хүмүүс. Буцаа мэжэл өссөн хүмүүс тийм ээ. Эдгэрийг зэрэг генерашн гэж байна. Энгээс холдуулах ямар ч боломжгүй. Яагадгүй л эдгэр технологи гадуурдаа шинжилсэн хүмүүс. А тэгвэл өнөөдөр жишээ нь Clever гэдэг компани байна. Энэ бол EdTech, нөгөө Educational Technology стартап компани. А өнөөдөр жишээ нь 60 мянган одоо жишээ нь тийм үү? Сургууль application энэ компани гаргасан application хэрэгж байна. А тэгээд би жишээ нь сарын өмнө хийжсэн одоо слайд байна дээ. Зөвхөн одоо жишээ нь оюутнуудаа дүгнэх гэвэл танаар 111 ширхэг application байна шүү. Тэгэхээр та бүхэд өнөөдөр яг хэдийг хэрэгэлдэг бай юм дэс. Юу н ямар application хэрэгэлдэг вэ? Тэгэхээр энэ талаас сайн бодоод үзээрэй. Эсвэл та бүхний оюутнууд энд чөлөөтэй холбогдож чаддаг байхад бид ч гэсэн энийг ашиглаж хөрсөлт үүсгэх тийм ээ. За ингээд цаашаа анги зохион байгуулалт 98, математик 99, унших science гэдэг нь маш олон бий. За. За энэ яг ба энэ нийт одоо хиймэл оюухан саяны 5 дотроо бид 32 одоо салбарт чиглэлээр одоо боловсролын салбарыг өөрчилж байна гэж байна. За дараагийн ийм зүйл байна. Такамори их сургууль 2010 онд одоо жишээ graduation rate бол нийт оюутны 55% нь л одоо их сургуульд орж байна.
А тэгвэл тэд нар энийг өсгөхийг зорьсон. За ингээд тэд нар 2016 он 82.6% болгож. За энэ нь юу хийсэн бэ гэхэл нэг шинэ Microsoft компанитай хамтраад машин learning хиймэл оюун ухаанаар тоноглогдсон энэ системийн суулгасан сургууль. Энэ юу хийж чадах вэ гэхэл тухайн сургуулийн оюутнуудын 1-р ангиас нь ахуулаад бүх зүйлийг нь трек хийж байгаа. Багш бол ангийн 30 хүүхдийг трек хийхэд бол бас хэцүү шүү дээ. А гэтэл хиймэл оюун ухаан ямар ч тийм лимитэйшн алга. Тэгэхээр трек хийн гэдэг маань нэг шин доо энэ оюутан ер нь хаана байдгийг, эцэгх нь ямар ажил хийдгийг, найз нөхдөнд юу хийдгийг, цагаа хэр зохион байгуулдгийг, юунд дээр илүү сонирхолтой тэр бүх зүйлийг трек хийж яг энэ тухайн хүүхдэд зориулсан цогцолтыг явуулах хичээснээрээ энэ зүйлд хүрсэн. За өнөөдөр жишээ нь Монгол улсад бид нээлттэй боловсролын төв байгуулад энэ IT одоо юу гэдэг шинэ одоо мэдээлэл технологи суурилсан сургалтыг явуулахыг хичээж байна. А гэтэл дэлхийн нийт бол бүр кампусаараа, сургуулаараа дижитал трансформашн хийж байна. Тэгэхээр бид жоохон хоцролттой яваа гэдэг та бүхэн бас ойлгох таха. За тэгэхээр бүгдээрээ багш тийм ээ? Бич бас багш. Тэр хиймэл оюун ухаан мундаг болохын мэдчлээ. Ажлын байр өөрчлөлтөд мэдчлээ. Тэгвэл багш гэдэг хүн байх шаардлагатай юм болоо шаардлагагүй бол. Санаагаа хэлэх юм байна. Энэ багш байх шаардлагатай. Хиймэл оюун ухаанд багш байхад очих юм болоо. За шаардлагатай гараа үгүй. За хаал амтай. Шаардлагагүй. Нөгөө үлдчих өрөхгүй хүмүүс нь ажлаа авахыг хүсэхгүй юм. Тэгэхээр ахас бидний түрүүний ярьсан тийм ээ soft skill гэдэг зүйлийг бид нөх шаардлагатай. Хиймэл оюун ухаан бол энийг өгөхгүй. Тэгэхээр мэдээж хиймэл оюун ухаантай тэр технологитой бид уйлдаж ажиллах шаардлагатай болох нь багш хүн. За нөгөө талаараа мөн тэр soft skill-ийг өгөх шаардлагатай. Яа байна. Тэгэхээр өнөөдрийн одоо та бүхний зааж байгаа оюутан бол хиймэл оюун ухаан яг бодит байдал болсон тэр үед амьдрнаа гэдэг нь одоорой гэж үсэе. За байна.